Монгол банкны статистик мэдээллээр орон сууцны үнийн индексийн жилийн өөрчлөлтийн хувь 8-р сарын байдлаар хас харуу руу орсон байна. Тэгвэл өнгөрсөн оны мөөд 10.8% өсөлттэй дүнг харуулж байна. Орон сууцны зах зээлд эрэлт буурсантай холбоотой гарч буй үнийн үр бууралтыг ипотекийн зээлийн явцтай холбон харуул оны сүүлд гаргасан 8 сарын банкуудын тайланд нийт 1100-ад зээлдэгчид 60.9 тэрбум төгрөгийн ипотекийн зээл шинээр олгосноор банкуудын ипотекийн зээлийн үлдэгдэл 3.86 тэрбум төгрөг болж нийт зээлдэгч 74 орчим мянга байна. За тухайн сард олгосон ипотекийн зээл өмнөх сараас 1.2%-аар өмнөх оны мөнгөтэй харьцуулахад 31.2%-аар буурчээ. Тэгэхээр тайланд сарын эцэст ерөнхийдөө зээлийн үрийн үлдэгдэл нь ипотекийн зээлийн үлдэгдэл нь бол 74.3% нь бол орон сууцны ипотекийн 8% санхүүжилтээр олгогдсон зээл байгаа. Ерөнхийдөө бусад үлдсэн 24 орчим хувь нь бол банкны өөрийн их үсрээр олгогдсон. Тэр мөн ипотекийн зээлийн маань 2.3% нь бол зээлийн хугацаа төрсөн зээл эзэлж байгаа. Харин 0.6% нь бол ихтэй чанаргүй зээл тооцогдсон байна. Монгол банкнаас өгсөн дээрх мэдээлэлд 7 сарын ипотекийн зээлийн үлдэгдэл ийм байсан бол 8-р сард зээлийн үлдэгдлээс хугацаа итерсэн зээл 2.5%, чанаргүй зээл харин өмнөх сарын хэмжээндээ 1.6%-тай байгаа юм. За өмнөх оны мөнгөд тэгвэл хугацаа итерсэн зээл 1%, чанаргүй зээл 1.4%-ийг эзэлж байна.